Уурга тусгаар улс орны тухай хүсэл эрмэлзэл, санаа бодлого зөвхөн халхын ноёд, хүрээний их дээдсээр хязгаарлагдаж байгаагүй. 1910 онд энд манжийн дарлалаас гарах, Өвөр Монгол халхыг нэгтгэн тусгаар улс болох анхны яриа сэдэл төдий өрнөлөө. Санамсаргүй эхэлсэн ярианы үр дүн хаашаа хөтлөв? Хаа холын харвийн хотод харанхуй шөнө гялсхийн асах галын бяцхан дулгаа санаа. Манж гүрний доройтлыг сануулах Орос консулын үг хайсан төсмөлийг чухам хаашаа түлхэв? Монголын хувь заяа зөв эргэв үү яав? Хайсан, ты уже несколько лет издаешь газету. Хайсан, чи нэлээдгүй хэдэн жил сонин бичиг эрхэлж байгаа хүн гадарлаж байгаа биз дээ. Манж гүрэн жилээс жил сулран доройтож байна. Дотооддоо уугиж байгаа их галыг барьж дийлэхгүй нь тодорхой боллоо. Монгол улс удахгүй тусгаар улс болно. Шинэ Монгол улсад манж, хятад, орос хэл мэдэх чам шиг хүн их хэрэг болно доо. Я тоже так думаю. Но Би ч бас тэгж бодох юм. Гэхдээ манай харчин хошуунд хятадууд их болсон. Бид босч тэмцэхэд их цэрэг зэвсэг хэрэгтэй болно. Когда боролись с пандами Жиндан Даогийн дээрэм хулгай нартай тэмцэхэд бас ч одоог бодоход гайгүй байжээ. Но сейчас Харин одоо манж хятадын армитай тэмцэхэд бэрх шүү дээ. Маньчжурско-китайской армии. Это, конечно, так. Тэр тэгэлгүй яах вэ? Гэлгээч хятадууд их нэвтрээгүй Халх Монгол гэж бас бий шүү дээ. Халх Монголоос эхэлж урайлан босвол танай өвөр Монгол найдвартай ард тал болно. Манай Орос улс ч дамжуулан туслах боломж болж өгнө шүү дээ. Баянтөмрийн Хайсан. Өвөр Монголын зочдын чуулганы харчин гүн гүнсэн нормын хошууны түшмэл явсан хүн. Тэрээр Ихэтуаны бослогын дүүвэнэр харьяа хошуунд бослого гаргаж монголчуудыг хөнөөн газрыг нь булааж эхэлсэн Жиндандоо хөдөлгөөний нэг удирдагчийг шүүлгүй хороосон хэрэгт гүтгэгдэн Харбинд дөрвөн ирсэн бөгөөд энд орос хэлийг сурч эзэмшжээ. Монгол хэл дээрх ганц сонин болох Дорнод хятадын төмөр замын удирдах газраас Харбин хотод гаргаж байсан Монголын сонин бичиг сонины редактораар ажиллаж байсан. Манж, Орос, хятад хэлтэй тухайн үедээ тэргүүлэн боловсорсон сэхэтэн байлаа. Хайсангийн тухай Монголын түүх бичигт их эерэг байдлаар бичдэг. Харин Японы Наками, Тайваны Ламми Хуа нар архивын баримтад тулгуурлан түүнийг Монголын талд ажиллахын зэрэгцээ Даалам Цэрэнчимэдийг нас барсны дараа Хятадын талд ажиллах болсныг дурдсан байдаг. А давай я поеду с Би ер нь хэдэн нөхдийн хамт халх явж, халхын ноёдтой уулзан тэдний байр байдлыг мэдэх хэрэгтэй юм байна. Зөв. Ямар ч монгол хүний санадаг санаа. Монголд өнгөрсөн жил бас саяхан манжийн эсрэг үймээн гарсан сурагтай. Гэхдээ монгол ноёд эдгээрийг хараад болгоомжлоод л суугаад байна. Тэнд манж, хятад, Японы тагнуул туршуулууд их байгаа учраас тэд хаширлах нь аргагүй. Чи явлаа гэхэд болгоомжтой яваарай. Би тусгай албаны Хитровод хэлж чамайг явахад туслуулъя. 1907 он Манж гүрэнд анхны сонгуул болж Монгол ноёдыг шинээр байгуулагдах парламент буюу улсад туслах хэргийн хуралд дуудан оролцууллаа. Монгол ноёд энэхүү хуралд олигтой идэвхтэй оролцсон ч үгүй. Харин ч Өвөр Монголоос ирсэн ихэс ноёдтой уулзан Манжаас тусгаарлах хэргийн талаар санал солилцоод буцсан гэдэг. Ар өвөр Монголын ноёдын хүрээнд Манжаас салах хийгээд тусгаар улсын төлөө тэмцэх тухай албан ёсоор ярилцсан яриа энэ байж ч болох юм аа. Он цагийн байдлыг харвал хайсан гүнгийн ярианаас даруй 3 жилийн өмнө болсон хэрэг байлаа. Хайсан гүн түшмэл алмас очрын хамт хүрээнд одсон талаар Орос Хятадын тагнуулын албад мэдэж байсан нь тодорхой. Хүрээнд байсан Орос Хятадын банкны захирал Москвитин элчин сайд Покотиловд мэдээлэхдээ хүрээнд ирсэн алмас очир сайн ноён хан Намнансүрэнтэй уулзаж Манж Хятадын эсрэг монголчуудын улс үндэстнээ аврах хөдөлгөөнд хүч хавсрахаар хатуу шийдсэн байна гэж мэдээлж байжээ. Их журганаас хайсан нарын харчин хошуунд үүсгэсэн хэргийн өмнөх ялыг харгалзан хүрээнд ирсэн тул баривчлахаар хайж эрж сурж эхэлсэн байна. Харчин хошуунд урд өдүүлж байсан тэдний хэргийн аян шалтаг бөгөөд Манжийн амбан хайсан нарын үнэн зорилгыг мэдэж байсан болохоор эрж хайсан нь ойлгомжтой. За, хайсан бол ер нь хятадуудыг л их эсэргүүцэж байгаа л сүүлдээ Монголд орж ирээд Монголд Чин ханд орж анх танилцаал тэднийд тогооч маягтай хэсэг байсан гэж байгаа шүү дээ. Чин ханд орж энд бол тэгж байгаа л энэ хөдөлгөөнд одоо оролцсон. Ер нь бол уламжлалтаа хайсан бол энэ үндэсний тусгаар тогтнолын хөдөлгөөнд бол бүр үе удмаараа оролцож ирсэн ийм хүн. Тэгээ үнэндээ бол боловсрол их сайтай байсан. Ер нь Монголын үндэсний эрхчлээний хөдөлгөөний төлөө ялангуяа өвөр монголчуудыг одоо нааш нь татах энэ хэрэгт бол оройлон манлайлсан ийм хүн юм. 1906 он Даалам Цэрэнчимэд Шанзвын яамны даалмаар томилогдлоо. Шанзвын яам нь тухайн цагтаа сүм хийдүүдийн асуудлыг хариуцан шийдвэрлэдэг яам байжээ. Цэрэнчимэд хуучин даалам Бадамдоржийг бодвол хэлэх гэсэн үгээ шууд хэлчихдэг. Шулуухан, ил тод зантай, шударган дэнжсэн бас жаахан яхирдуу зантай хүн байлаа. Тэрээр улс орноо туурга тусгаар байлгахын төлөө хатуу сэтгэл зүтгэлтэй нэгэн байсан юм. Саяхан болж өнгөрсөн Орос Японы их дайнд Орос улс нэлээн дарагдаж далайн боомтын хотоо алдсан юм даа. Хүрээгээр дайрч өнгөрсөн Япон хүн Ошима гэгч энэ тухай хэлж Монгол үндэстнийг дэмжих бодлогыг Япон хаан барьж буй гэлээ. Япон улс өмнө нь Манжийн хааныг дарж олон газар орныг уулгалаж байсан. Мөн Гуйлин улсыг манжаас салгаж авсан шүү дээ. Гадимбалын Чагдаржав 1869 онд Түшээт хаан аймаг Говь Түшээ гүний хошуу одоогийн Дундговь аймгийн Дэлгэрхангай сумын нутагт засагт Түшээгүн Гадимбал ноёны хүү болон мэндэлжээ. 1897 онд эцгээс угсаа залгамжлан засаг Түшээгүн хэрмийг өвлөн хошуу ноён болсон. 1900 оноос Түшэтхан аймгийн чуулганы дэд дарга, 1909 онд чуулганы дарга болжээ. 1911 онд үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнийг санаачлан нууцаар удирдан зохицуулсан гол 6 хүний нэг байлаа. Олноо өргөгдсөн Богд хаант Монгол улсыг тунхаглахад сангийн хамаг хэргийг бүгд захиран шийтгэх яамны анхны тэргүүн сайд болж байлаа. 1915 онд шалтгаан тодорхойгүй өвдөж байгаад таалал төгсжээ. Хүрээнд буй гуйлан эмч Этээжүний ярианаас сонсоход Япон улс гуйланг эзлээд манжаас дор харгислан даралдаг болсон гэсэн. Бидний хувьд их Орос улсын тусламжийг горилж дэмжлэгийг авах нь чухал. Гэхдээ Орос бас л Япон мэт өөрийн бодлогыг явуулах болов уу хэмээн эргэлзээ төрөх юм. Орос Японы дайны дараа Маньчжуртай хилэлцсэн Өвөр Монголын бүс нутагт Японы тагнуулын үйл ажиллагаа идэвхжсэн. Үүгээр зогсохгүй халхын нутаг руу үе үе Япон тагнуулчид худалдаачин эрдэмтний дүрээр орж ирэх нь олширов. Амрын чандын цэргийн тойргийн тагнуулын албаны мэдээгээр энэ үйл ажиллагааг дэд хорондоо Морита, түүний туслах Абе нар голлон явуулж байжээ. Японы худалдаачид мал худалдаж авах нэрээр Хүрээ, Хиагт, Түшэтхан аймаг, Дөрвөн далай хааны нутаг, Кош Агач хүртэл нэвтэрч байжээ. Хэдийгээр 1907 оны Орос Японы тохиролцоогоор халх Монголын газар нутаг Оросын нөлөөний бүсэд тооцогдох болсон хэдий ч Японы тагнуул тусгай албаны үйл ажиллагаа хомигдоогүй юм. 1909 онд хүрээнд шинээр томилогдон ирсэн Сандо Амбан шинэ засгийн бодлогыг эрчимжүүлэн хэрэгжүүлэх үйлсэд ханцуй шамлан орж ийш тийш бичиг шийтгэн өмнө гарсан шийдвэрүүдийн хэрэгжилтийг нэхэн сүржигнэх боллоо. Энэ үеэр сүмийн мод бэлтгэсэн мөнгийг төлсөн төлөөгүй гэсэн маргаанаас үүдэн хүрээн дэх хятад пүүсийнхэн Монгол лам нарын хооронд ноцтой мөргөлдөөн үүсч үймээн дэгдлээ. Лам хар олон зуун хүн оролцсон энэ зодоон даамжирч хятадын пүүсүүдийг дайрч эвдлэн дээрэмдэх өрийн дансыг шатаах зэргээр өргөжин ширүүссэн тул сэтгэл нь зовнисон Сандаа омбон өөрийн биеэр морилон зодооныг зогсоохоор очисон ч хилэгнэн бухимдсан олон түмэн түүнийг мод чулуугаар нүүлгэн хөөн явуулжээ. Саяны үймээний талаар Богд гэгээнд айлтгахад ард олон Манжийн амбаныг монголчууд биднийг өмөөрөх биш. Хятадын доёшуур наймаач тийг өмөөрч буйг нүдээрээ харж дээ хэмээн хариу айлдлаа. Үүгээр ч зогсохгүй Түшээт хаан Сэцэн хаан аймгийн тэргүүн засаг нар Хамб Номуун хаан Дүүнхэр хутагт нартай хамтран лам нарын зодооны хэргийг учир битүүлгээр төлөвлөсөн. Тогтох тайжийг даруулахаар лам нарыг цэрэгт татах гэж муухралсан. Мөн лам нарыг цагдах албанд дайчилсан мэт хэргээр гадаад Монголын төрийг засах явдлын яамнаа гомдол мэдүүлсэн ч хэн ч авч хэлэлцсэнгүй. Богд гэгээн саяны үймээний талаар яаманд гомдол мэдүүлж Сандо амбаныг хүрээнээс буцааж татахыг Бээжингээс шаардсан боловч огт хэрэгэлсэнгүй. Энэ мэт Хятадын илт буруутай үйлдэл. Манж амбаны ёс бус үйлдлүүдийн талаар өргөн мэдүүлсэн Богд гэгээний саналыг үл тоосон хэрэг урьд өмнө нь хэзээ ч гарч байгаагүй юм шив. Манжийн төр монголчуудын талд гэхээсээ илүүтэйгээр хятадуудын талд үйлчлэх болж. Энэ үед хайсан халхад идэвхтэй үйл ажиллагаа явуулсаар байсан л да. Финляндийн эрдэмтэн Рамстедийн дурсан бичснээр бол хайсан түнтэй уулзаж ярихдаа ар халхын 88 ван гүнтэй цөмтэй нь уулзлаа. Тал хувийн тусгаар тогтнолын хэргийг ойлгож зорилгоо сайтар ухамсарлаж байна. Үлдсэн тал нь архинд мансууран суухад тэд нартэй уулзах цагийн гарз байлаа гэж ярьж байжээ. Тийм болохоор халхын тусгаар тогтнолын тэмцэлд холбогчийн үүрэг гүйцэтгэж байсан хайсангийн гүйцэтгэсэн үүрэг өндөр гэдэг нь тодорхой юм аа. Бадаргуйлт төрийн сүүлийн үед түшмэл Хайсан, түшмэл Алмас очрын хамт хүрээнд сэмхэн ирээд халхын ихэс лам нартай уулзаж ар өвөр Монголыг Манж Хятадын харгис захиргаанаас салгаж тусгаар тогтносон улс төрийг байгуулан энэ хэрэгт халх Монголоос үүсгэн бодож Өвөр Монгол их хэрэг бүтээе хэмээн зөвлөгөөн гаргаж явсан боловч зүүн өмнөд зүгийн монголчуудын байдлыг мэдэхээр буцаж явсан. Хайсан нар байгаагүй бол Монголын тусгаар тогтнолын хэрэг бүтэхгүй байсан. Өвөр Монгол бараг хүмүүсийн нэг нь бол одоо Манлайбаатар Дамдинсаран байгаа. За Манлайбаатар Дамдинсаран бол одоо Хүлэнбөөрийн баргын шинэ барга зүүн хошууны хөвөө цагаан хошууны сумын зан байсан ийм хүн. Тэгээд 1921 оны эцэс 1912 оны эхээр орон нутагтаа өрнөсөн үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэлд бас их идэвхтэй оролцсон хүний нэг. Жамсрангийн Дамдинсүрэн 1871 онд төрсөн Хүлэнбүйр нутгийн уугуул Барга Монгол. 1911 онд Баргын хошуудын ноёдын нууц чуулганд оролцон улмаар Манжийн эсрэг бослого гаргасан нэгэн. 1908 онд Манжийн хаанд бараалхахаар Бээжинд очихдоо халхын чин ван ханд доржтой танилцсан нөхөрлөжээ. Дамдинсүрэн Богд хаантай Монгол улсад нэгдэхээр 1912 онд баргуудыг толгойлон нийслэл хүрээнд ирсэн. Мөн онд Ховдыг чөлөөлөх дайнд түүний удирдсан цэрэг ялалт байгуулсныг хөхүүлэн Богд хаан үе залгамжлах засаг төрийн бээл цэргийн жанжин Манлайбаатар цолоор шагнажээ. 1913 онд Өвөр Монголыг чөлөөлөх таван замын байлдааны цэргийн жанжин байлаа. Тэрээр хурц үхтэй шулуун шударга зантай нэгэн байсан. 1920 онд баривчлагдан Хятадын шоронд 100 гаруй хоног хоригдон хатуу чанга эрүүшүүлтийг даалгүй нас нөхчихдөө би хятадуудын гарт хэвтээгээрээ биш босоогоороо үхнэ хэмээн босоогоороо амьсгал хураажээ. Энэ хавар харчин түшмэл Хайсан баргын нутгаар явснаа ярьсан. Манжийн туршуулууд байн гараас нь тагнаад байсан тул удаж чадаагүй гэсэн. Баргын хошуунд нүүдлэн ирэх хятад тариачид олон болсноор байн газар нутгийн маргаан дэгдэх болсон гэнэ. Ард олон тэмцэл гаргах боловч Манжийн цэргүүд хүч түрэн дарах болсон гэнэ. Сүүлийн үед дээд тушаалд хятад хүмүүсийг томилох болсон нь монголчуудын дургүйцлийг ихэд төрүүлж Манжийн эрхшээлээс гарах тухай яриа их гарах болсон шүү гэж Хайсангуй хэлсэн. Халхын хошуудад чи адил. Гомдол мэдүүлэвч Манжийн их журган хятадын талд зогсох болсон. Халх дангаар хөдлөөд амжилт олохгүй. Өвөр Монгол, харчин, хорчин, барга, цахар хошууд нэгэн зэрэг хөдөлбөөс амжилт олно. Манжийн их хүчийг хязгаарлан барихын тулд их Орос улсын тусламжийг ярилцан тандаж буй. Энэ зун даншиг наадмын үеэр халхын ихэс дээдэс, ноёд, толгой лам нартай сэм уулзаж Манжийн шинэ бодлогыг хэрхэх талаар ярилцвал ямар вэ? Зүйтэй. Манжийн шинэ амбаны туршуулууд ихээхэн идэвхтэй байгаа тул бид бүхэн урд өмнөхөөсөө илүү сонор болгоомжтой байх нь тустай болов уу? За тийм ээ. Тийм ээ. 1910 оны зуны даншиг наадмаар Монголын ноёд лам нар хуран чуулж Манжийн төртэй цаашид хэрхэн харьцах талаар далд уулзан ярилцахаар бэлдэж байлаа. Гэтэл энэ тухай Манж амбан сэжиг авсан шинж илэрсэн тул нэгдсэн уулзалт хийж чадсангүй. Хүрээнд эргэж ирээд байсан Хайсан уулзалт тасарсанд ихэд бухимдан уурлаж даламд үг хаясан боловч цаг нь болоогүй байна гэхээс өөр хариулт сонссонгүй. Бухимдсан Хайсан Орос хурандаа Поповтой уулзаж хаант Орос улсаас Монголыг тусгаар болгоход зэвсгээр туслахыг хүслээ. Эрхүүгийн цэргийн тойргийн хурамдаа Попов гэгчтэй Хайсан уулзаж ар өвөр монголчууд манжаас тусгаарлахаар санал нэгдсэн. Тийм болохоор Оросын тал энд зэвсгээр туслаач гэсэн асуудал тавьсан байдаг. Попов мэдээж өөрөө шийдэж хариу өгөх эрхгүй хүн байсан учраас саналыг цааш нь уламжилъя гэж хэлсэн байдаг. Тэгэхэд хариуд нь Хайсан бухимдаж бид ер нь Япон гүрнээс тусламж гуйхад хүрч магадгүй шүү гэж сануулсан байдаг. Хайсан гүн Монгол улсын тусгаар тогтнолын төлөө өөрийн хийж чадах бүхнийг бас байж болох бүх л арга хэлбэрийг эрэлхийлж байсан нь харагддаг юм. Үнэхээр Монгол орноо тусгаар тогтнуулах хүсэл эрмэлзэл нь ар өвөр гэлтгүй монголчуудын аль алинийх нь амин чухал асуудал болоод байсныг Хайсангийн хийсэн алхам, хэлж ярьсан бүхнээс харж болно. Харчны Хайсан гүн Баргын Манлайбаатар Дамдинсүрэн нарын адил Монгол улсын тусгаар тогтнолын төлөө ар өвөр Монгол ахан дүүс нэгэн цул хүч болон хавсран тэмцэх нь туйлын чухал байсан бөгөөд үүнд өвөр монголчуудын оролцоо хүчин зүтгэл чухал үүрэг гүйцэтгэсэн юм. Ийнхүү 1911 он гэхэд Манжийн дарлалын эсрэг тэмцэлдэн босох цаг түүхийн бүхий л нөхцөл бүрдлээ. Гагцхүү уудам тал нутагтаа тархан аж төрөх уужуу тайвуу монголчууд тэмцлийн түймэр асах тохиромжтой цагийг хүлээж байлаа. Тал нутагт түймэр дүрэлзэн асахад бэлэн болжээ.